цэргийн бүсгүй хөдөөхээр бусдын амь насыг аваржээ гэсэн мэдээллийг та бүхэн харсан байх. Бид одоо хүний амь аварсан зэвсэг түвшний тэг 65 дахь ангийн холбоочин Пагам Дулумтай уулзаад байна. За би одоо Завхан аймгийн Улаастай суманд төрсөн. Одоо гэр бүл аав ээж дүү нартай хамт амьдардаг. 2025 оны 2 сарын 28-ны өглөөр Дорноо хувь руу явж ажиллаа. Ажилтаа байсан болоо тийшээ явж. Тэгээд одоо энэ дээрээс нэг Баян сум, Төв аймгийн Баян сумын цаахан талд бараг сумаасаа нэг 20 км юм уу тийм газартай нэг аваад цацсан ихч нэг гараа өргөсөн. Тэгээд одоо ямар хүн юм бол тэгээ хальт зогсоод юусэн чи манай ээж унчлаа. Та надад нэг аргамж аваад өгөөч гэд. За тэгээ би нүүд сандарсандаа бишээд нүүд юу руугаа машин руугаа гүгээд үнэртэй ус авч нэг спирт 2 аваад юу руу явжсэн тэг хүнийг очиж химэл амьсгаа хийгээд одоо бид нар нөгөө өөрсдөө нөгөө цэргийн албаа агч болохоор нэг сэтгэл зүй эрүүл мэнд анхан шатны бүх тийм сургалт дамжин явдаг болохоор тэрний талаараа жоохон байгаа өөрийнхөө чадах бүхнээ зориулсан. Би ч нөгөө эмээ өвөө дээр өссөн болохоор манай эмээ өвөө чинь одоо нэг нь 2022 онд нэг нь 21 онд өөд болсон. Тэгээд ер нь бол цог байх хугацаанд хүн туслах тэгээ ямар нэг арга хэмжээ байвал ийм их үгдээ ер нь жоохон таамаг байсан. Тийм. Тэгээд тэр хүн 10 минут орчим минутын дараа сэрчгээр нь одоо та хайчих уу? Одоо би таныг хүргэх үгээд тэгээ хамгийн ойрхон налахын эмнэлэг рүү би төхөлж өгсөн. Ямар хүн чанартай юм бэ л гэчихсэн. Ямар хүн чанартай мундаг бүсгүй чи тэгтсэн. Гинтэлээс ийм хүн туслах ийм сайхан юм уу л гэж бодогдсон. Өөрөөрөө ч гэсэн төр зүр яа зогссон бол хүнд юм тусалсан тийм бодол яа надад орж ирсэн бол яа орж ирээгүй бол тэр хүн яах ч юм бэлээ. Тэгж бодож ирсэн. Өөрөөрөө бас тийм төрсөн. Одоо Улаанбаатар хотод 3 дугаар эмнэлэгт дэмжлүүлж байгаа ээжийнх нь биеийн байдалд эрдэж байгаа гэсэн байсан. Ер нь холбоо барьсан уу? Эмнэлгээс ээжигээ гараад биеийнх нь байдал нэлээд эрдэхээр тань дээр бас баярлсан талархснаа илэрхийлээд ирнэ гэсэн байсан. Холбоо барьсан болов уу та? Надтай холбоо барьсан өчтөр өглөө өөрөөр нэг залгаж нэг дугаар залгаж асуусан. Бие сайн бодоорой гэдэл хэлсэн. Яг хүний тус ямар буцааж авч нэг хүртээш тийм хүн тусалсан буруу байхгүй гэж боддог. Таны хувьд ээж охин хоёрыг одоо очиж иргэе гэж бодож байна уу? За яах юм бэ чинь дүү маш их баярлаа. Одоохондоо тийм яахыг цагаан сараар сайхан шинэлээд тэгээд дараа нэг сайхан өдөр бүгдөө хоорондоо уулзалтай гэдгийгсэн. За таны хувьд сар шинийн баяраар одоо үүргээ гүйцэтгэсэн гэж байна шүү дээ. Шинийн нэгэнд ажилтаа байжгаад аав ээжтэй очиж цолгож амьдсан уу? Манай ээж хоёр болохоор Завхан аймагт байдаг. Тэгээ амжаагүй одоо хүлээс үүргээ тангараа өргөж байгаа хүн эх орныхоо төлөө зүтгэхийн төлөө ажиллаа мэрэтээ хийх ёстой. Одоо 100 амралтаараа авахаар явахаар залгана. За аав ээжтэй ах дүү нар хамт олон за энэ зэвсэг түвшний эрхэм офицер, эрхэм ахлагч та бүхэндээ энэ өдрийн амар амгалан алтгая сар шиндээ сайхан шинэлээрээ аав ээж дүү ах トゥ хамаатан саданда хайртай шүү гэж дамжуулъя. Хүн бай, хүн чанартай, хүн бай. Тэгээ хүн чанартай хүнээс нэг ширхэг зоосч унахгүй гэдэг амар юутай өөртөө зоригтой байдаг. Гол нь мэдээ сурыг гэсэн маш их тэмүүлэлтэй байдаг. Өнөө би яг дотроо өглөөд босоод хамгийн их боддог хүн байл гэж боддог. Бардам хүн бай гэж боддог. Хамгийн дөрөнд л би өнөөдөр өөрийгөө л өөрчлөхгүй бол өөр намайг хэн өөрчлөе. Тийм л гэж би амар өөрийгөө тэгж амар хурцлдаг. Би сая энэ 2023-аас 24 онд үүрэг гүйцэтгэх хугацаанд Африк твд үүрэг гүйцэтгээд ирсэн. Тэгэхэд хүний нутагт тэгээд маш олон хүмүүстэй хайр газар үүрэг гүйцэтгээд ирсэн болохоор айгүй очоод ер нь амар их бодогддсон байлээ хүн. Монгол хүн болж төрсөндөө тэгээд хүн гэдэг чинь ямар агуу гэдгийг л тэсвэр төвчээр хээрийн бэлтгэл одоо анх тэгэл 6 сараас юм уу 7 сараас эхлээл
хэрийн бэлтгэлээс эхлэн жилийн хугацаанд ямар юг хүн гэдэг чи ямар амар төвсөр төвчээртэй, цэргийн хүмүүс ямар их төвсөр төвчээтэй, тэр тусмаа эмэгтэй хүмүүс амар их төвсөр төвчээтэй гэдэм билээ. Гэдэж бодсон миний өөрийн хувьд эрэгтэй хүн гэд майгу мундаг гэр бүл ард хамт олон аав ээж бүхний итгэлийг даагаад итгэлийн аваад явсан болохоор миний хувьд бол хүмүүс цэргийн хүмүүс аягүй бахархмаар.